Дараагийн ор ор та. Like it when the girls stop by За та яагаад in the энэ summer. Чи би орой нэг зүүн. Do you remember? Зүү дээ? За ямар зүү? You remember Яг сайхан удаад тэгэхээр хулганууд орой болгон цомоо байж. Тэгээ хулгана зүүдлээд байгаа юм уу? Ам уу? Би тэгээд тэр хулганууд чинь бие биенийгээ тухпаараа бөөн юм болж. Үгүй ямар хөөрхөн зүүд зүүдэлтэй. За тэгээ өөр яаж ингэнэ? Тухпаараа байж хулгана тухпаараа байж Тэгээд яг сайхан унтахлаар нөгөө хулганууд нь баярлаа. За санаа зоволтгүй за юу. Та чинь юу яасан юм штэ? Мэдрэлийн ядаргаатай хүн бэ. Тийм, мэдрэлийн ядаргаатай. Зүгээр танаа санаа зовох юмгүй заа. Та нэг сайхан амраад орой нэг сайхан хоол цай идэж уусныхаа дараа энэ имийг биш штэ аяга усаар даруулаад уучих. Тэгэл зүгээр. Өнөөрөө уугаарай мэдэв үү? Чи маргааш өрөө уучих болохгүй юу? Маргааш уу? Өнөөрөө уучаач тий. За өнөөрөө нэг бохсондоо Мики хоёрыг барьж. Юу? Оо за ороо. Энэ Оо за баярлалаа. За гарч баярлалаа. Задлангийн хариу гэж. Салигаач задлан хийж үхлийн шалтгааныг тогтоож үзэхэд задлангаас болж нас барсан тогтов. Юу гэнэ? Зүү дээ? За ямар зүү? Яг сайхан удаад тэгэхээр хулганууд орой болгон цомоо байж. Тэгээ хулгана зүүдлээд байгаа юм уу? Ам уу? Би тэгээд тэр хулганууд чинь бие биенийгээ тухпаараа бөөн юм болж. Үгүй ямар хөөрхөн зүүд зүүдэлтэй. За ингээ дараагийн ор ор та. Like it when the girls stop by За та яагаад in the энэ summer. Чи би орой болгон нэг бохсондоо Мики хоёрыг барьж. Оо за ороо. Энэ задлангийн Оо за баярлалаа. Тийм, мэдрэлийн ядаргаатай. Зүгээр танаа санаа зовох юмгүй заа. Та нэг сайхан амраад орой нэг сайхан хоол цай идэж ууснийхаа дараа энэ имийг биш штэ аяга усаар даруулаад уучих. Тэгэл зүгээр. Өнөөрөө уугаарай мэдэв үү? Чи маргааш өрөө уучих болохгүй юу? Маргааш уу? Өнөөрөө уучихаач тий. За өнөөр За тэгээ өөр яаж ингэнэ? Тухпаараа байж хулгана тухпаараа байж Тэгээд яг сайхан унтахлаар нөгөө хулганууд нь баярлаа. За санаа зоволтгүй за юу. Та чинь юу яасан юм штэ? Мэдрэлийн ядаргаатай хүн бэ..